За сайн байцгаана уу? Юуны өмнө олон улсын сувилагчдын эрхийг хамгаалах өдрийн мэндийг нийт сувилагч тусгай мэргэжилтнүүдтэй дэмжээ ажилладаг дэмжих үйлчилгээний ажилтнууд, эрүүл мэндийн салбарын гол нуруу хачаанда үүрдэг сувилагчдын маань одоо дүршиг тулгуурлсан эмч нийт эрүүл мэндийн салбарынхандаа энэ өдрийн мэндийг хүргэе. За Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний нийлэлийн холбоо эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа 56 мянган гаруй эмч ажилтнуудын дундаас 20-од мянган эзэлдэг одоо сувилагч тусгай мэргэжилтнүүдийн эрх шигийг хамгаалах үүднээс нилээд ажлуудыг одоо салбарын хамтын хэлэлцээр мөн одоо хууль дүрм журам тусах зэргээр ажлуудыг бол хийж байгаа. За яг одоогийн байдлаар бол одоо эрүүл мэндийн салбарын 2022-оос 2023 оны хамтын хэлэлцээрд бол одоо эдгээр асуудлуудыг бол тусгаад асуудлаа шийдвүлэх гээд явж байгаа. Сувилагч тусгай мэргэжилтнүүдийн хувьд бол одоо COVID-19 цар тахлын үед бол маш их хүнд ачааг нуруундаа үүрт ажилласан. Сүүлийн 2 жил гаруй хугацаанд энэ хүмүүс өөрийнхөө амьдрал, ар гэр, үр хүүхдээ хайртай бүхнээ орхиод иргэдийн амь насыг авраа хамгаалах энэ үйлсэд бол одоо цаг наргүй хүчин зүтгэж ажиллаж байгаа. Тэгэхээр бид өнөөдөр энэ хүмүүсийн баярыг тэмдэглэх гэхээсээ илүү иргэд олон нийтэд одоо энэ сувилагч, энэ тусгай мэргэжилтэн одоо ямар нөхцөлд яаж энэ ажил хөдөлмөрийг хийдэм бэ гэдэг бодит байдлыг үзүүлэхээр нэвтрүүлгийг бэлтгэж та бүхэндээ хүргэж байгаамаа.